Өнөөдөр улсын хурлын дэд дарга цог болон улсын хурлын гишүүн Батан Эрдэнэ, Баян Сэлэнг, Ганбат, Оюун Баатар нар сэтгүүлчдэд хэвлэлийн байгуулалт хийлээ. Өршөөлийн тухай хуулийн төслийг өнгөрсөн хавар санаачилж, шат дараатай холбоодох бүх байгууллагуудад илгээж, энэ хуулийн талаарх санал авах ажиллагаа явуулсан байна. Хуулийг төслийг боловсруулахдаа бид урд гарч ирсэн өршөөлийн хуулиудын бас эерэг сөрөг талуудыг ихээхэн харгалзаж энэ одоо сөрөг талыг багасгах, арилгах ийм чиглэл рүү боловсруулсан. Тухайлбал өршөөлийн хуулиар өршөөгдөж байгаа хүмүүс урд тогтцооны нөхцөлд ихэнх тохиолдолд материалыг хохирлоо, учруулсан гэм хором арилгадаггүй. Энэ байдал нь бол одоо охирогчдын дунд, иргэдийн дунд ихээхэн одоо гомдлж иргэдэл үүсгэдэг. Ер нь одоо нэг тийм гавья байгуулчаад ирсэн юм шиг. Цаа тохирогчд нь, ар гэр нь, тэдний төлөөлөл нь бол их гомдлтой байдаг. Энэ удаагийн хуулийн дээр бол бид хохирлын асуудлыг нэлээд гол болгон тавьж байгаа. Энэ асуудал ч олон нийтийн сэтгэл зүйд нэлээд хүрсэн. Одоо хэрэг үүртгэл мөрдөн байцаалтанд байгаа хэрэгүүдийн хохир төлөөллийн ажилдууд нэлээд сайн явагдаж байгаа гэсэн ийм мэдээлэлүүд байгаа. Өршөөлийн тухай хуулийн төслийн бас нэг онцлог бол онц хүнд гэмт хэрэгт орсон хүмүүст 1-2 жилийн ялын хөнгөлөлт үзүүлж, тэдгээр хүмүүст итгэл найдвар төрүүлэхийг зорж байгааг хууль санаачилгчид хэллээ. За, нэгдүгээрт бол авилга галбан тушаалын ийм хэрэгтнүүдийг зохи хэмжээгээр бол орчуулах хэрэгсвэ гэсэн байшур байгаа. Нөгөө талаасаа бол бас гохирсан хүмүүсийн эрх гэж байдаг. Энэ хүмүүсийн одоо хүний аян байдаг. Одоо онц их хэмжээгээр гохирсан төрсөхгүй байдаг. Онц их хэмжээгээр гохирсан одоо арт түмэн иргэд байдаг. Энэ гохирол бол заавал барагдсан байх ёстой гэдэг шаардлагыг бол нэн тэргүүнд тавих ёстой.